Үзэгч та бүхэндээ 17-р жарны тийм өнжилх нөхөрсөг шар нохой жилийн сар шинийн мэндийг та бүхэндээ дэвшүүлье. Та бүхэн сайхан шинэлж байна уу? За сайхан шинэлж байна уу? За сайхан. Та бүхэндээ бас энэ сайхан шинийн нэгний мэндийг өргөн дэвшүүлье. За маш их баярлалаа. За тэгээд Скватерман жил болгоод морин хураа аялыг энэ сайхан одоо аяныг бас 4-р жилдээ амжилттай зохион байгуулж байгаа тийм ээ. Хамгийн анхны жилиг одоо бас эргэн дурсан л да аялаа. За тэгээ хуурай хөглийн аяныг бол одоо 2014 онд анх эхлүүлсэн. Тэрнээс хойш бол 14 онд одоо үндэсний телевизээр явж исэн бол тэгээд сүүлдээ одоо Facebook, сошиалор ингээд явж исэн. Тэгээ одоо энэ жилээс бас ингээд Real телевизтэй хамтраад хийж байгаа да. Баяртай байна. Тэгээд олон айлын бас хуурыг хөвлж өгч олон айлын одоо хуурыг цэнгүүлнэ гэдэг бол тэр айлын бас жаврыг үргэж тухайн жилийн одоо сайн муу зүйлийг бас тэнцүүлдэг юм учиртай. Тэгээд бас өнөөдөр нэгэн айлын одоо хуурыг хөвлж өгөхөр ирээд байна. За их баярлалаа. Ингээд бид бүхэн одоо сар шинийн энэ сайхан өглөө бас одоо айлд орж сайхан хуурын хөглөж өгнө. За ингээд Монголын өглөө хөтөлбөр та бүхэндээ өргөсөн та бүхэндээ доктор ороод бас уулзъя. Үзэгч та бүхэндээ Монголын өглөө хөтөлбөр өргөжлөн хүрч байна. Хуурай хөглийн аян маань за дуучин Аравжирийн бас гэрийн гадаа орцны орцон дотор нь за хаалганы юм гадаа битэр ирсэн байна. Одоо ингээд ороод морин хорийн сайхан хөглж өгнө. За тэгэнт бүгдээрээ орцгоё. За тэгье. Гинт ирэхээр яа гэвэл гай байгаа. Гайх хөхтэй. Энэ одоо шинийн нэгэнд юу хийж байна гэх. Тайлдгүй те. Заасан байна уу? Сайхан шинэлж байна уу? Сайхан сайхан шинэлж байна. За, хуурыг нь хөглөх гээд бид ярьж байна. За, танаа гэж хуур хөглөж өгөх гэсэн. За. За, ингэ дорцгоё. За, сайхан шинэлж байна уу? Сайхан. Сайхан шинэлж байна уу? Сайхан шинэлж байна. За, хэлч юм уу ингээл. Шууд ороод ирдээ. Тэгээд хоёр чи харин сайн сонсохны бүр найзууд юм биш үү? Тий, бид төрч одоо уран бүтээлийн тэгээ амьдралын сайхан найзууд. А тэгээ би бас эднийд бол ирнэ гэж мэдсэн гээ нөгөө гинт явж ирсэн 10 жир гэхээр манай найз гээ яриа шүү. Тэ. Өөрсдөө их сайхан найзууд. Олон жилийн найзууд. Гайхлаа шүү. За ингэ дорцоохо. Бүгдээ. За тэгье. Монголын өглөө хөтөлбөртэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За ингэ морин хураа хөглөх гээд морин хурч маань зам өнөөдрийн гэрийн эзэн 10 жир маань бас бид бүхэн ингээд суугаад ярилцах гээд байж байна. За тэгээд таир маань бас морин хуур бас хийлгэсэн юм билээ шүү дээ, тий? Тэгсэн би өдөрч их олон жилийн найзууд. Уран бүтээлийн ажил амьдралын төв сайхан андууд. Найзаараа би бүр захид захиж бүр тусгаалan нэг сайхан морин хуур хийлгэж авсан. Тэгсэн ари өнөөдөр гинтхэн хаалт огшохоор ночод онголгосон чинь. Өглөөдгээд ороод ирлээ. Өдөр би өөрөө ч мэдээгүй байхгүй юу. За сайхан морин ууртаа гээд ер нь сонсоо. Тэгэд гэр нь остов бас сайхан Монгол юм аягаар одоо бас их гоё одоо ингээл үзэгчд маань харж байгаа хорж ирэхэд маш гоё харагдаж байна. За ингээл бүр ерөөсөй би бас өөрөө мэдээгүй жаа таарийг бас таньдаг гэдэг нь сая л мэдлээ. Аа. Хаалган дээр ирээд мэдсэн үү? Тэгсэн. Тий. За тэгэд уран бүтээлийн сонь сайхан хаалцсан. Сүүлийн уран бүтээл нь хайл ингээд уран бүтээл байна тийм ээ. Тий, уран бүтээлийн ол цомог одоо сая 17 онд л нэлээ их байсан. Одоо 2018 он гараад найзтайгаа хамт ус сайх Монгол аав гэж дуугаа хэлэвчүүлээд явж байгаа. Найз маань аялгаа өнгөцсөн. Тийм үү? Өө ямар бас хөгжмийн зохиолч шүү дээ. Юус над юу ч яриагүй шүү дээ. Тийм тэгээд тэр дундаа сайхан сар шинээр бас Монгол төмөндөө хүргэх сарай амтсангөө. Гэхдээ бас сайхан Монгол аав дуугараа телевиз олон сайхан нэвтрүүлгүүдэд орж ирсэн. Оролцсон байгаа. Тэгээд бас Монгол төмөнд мань хөрөх бах цагаалсаар. Хайлан дуу мань бас сайхан клиптэй болоод манай гэр бүл бас Монголынхаа сайхан гэр бүлүүдийг оруулад клиптэй болсон баас үзвэж төмөнд бас их сайхан хурж явах шиг байна. За тэгээд
морин ураа хөглөдөө тийм ээ. За бас энд их гоё зураг сая бас ярьж ирсэн. Өргөжлүүлээд бас та бүхэнд яриагаа хүрэх болно аа. За ингэж морин ураа гэлэх үү? За тийм. Танах гэрээ их гоё төгчүүлсэн байна. Орж ирээд одоо энэ хоймор хэсэг бас их таалагдлаа. Инг би өөрөө хийсэн шүү дээ юм хана. Тийм үү? Ингээл Монгол юм аа гэдэг их гоё харагдаж байна шүү. Гэхдээ бас яах вэ? Тэгээ би ч бас өөрөө Монгол ёс уламжлалаад ээлж одоо шүтэж хөндлөж явдаг юм залуу. Тэгээ бас хөдөө сайхан мал дээр төрж өссөн болохоор тэр ер нь сайхан Монгол ах байгаа. Сайхан дээдлж явдаг. Тэгээ бас яах вэ? Эдгээр юм суурин хотод төвлөрч амьдарч байгаа ч гэсэн бас гэрийнхаа нэг цах боломж гэсэн бас Монгол хүм маягаар гоо холбох гэж бас бодсны ч өөрөө нэг юм бодож ирсэн юм аа. Маш сайхан гэж. За энэ хит утга. Тийм манай шуур. Мөнгө хазаар. Манай тий. Манай аа бас л одоо надад яаж ирсэн л. Уламжлаж ирсэн. Гоё юм шүү. Захиур өндөр ингээ харсан чинь. Их гоё юм аа. За тэгээд морин ураа гөлхөө. За морин уур хөглөхөд ер нь юу юм дээр анхаардаг вэ? За морин уурын тухай бас нэг. За яг одоо айлгарт бол янз бүрийн л хуур байгаа. Аа тэгээд ерөнхийдөө манайх нөгөө энэ хуур ерөөс дуурахгүй байх гэдэг байхгүй. Тэр морин хуур бол дуурахад бас олон төрлийн юмнууд байгаа. Одоо жишээлбэл давирхаа төрөхгүй бол дуурахгүй. Тэгээд манай үзэгчд болохоор энгийн юмнуудыг нэг сайн мэдхгүй тэгээд дуурахгүй байх гэдэг талаас. Тэгэхээр ингээд давирхаа төрчихөж энэ хоёр хялгас маань хоорондоо одоо нөгөө нэг хягтнах чимээ гарч иж тэр нь одоо царанд ин акуст одоо дууралт үүсч нэгсэндээ дуурна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр жишээлбэл одоо хуурай ингээд авирхаадад хөрөөдөд үзээ гэж хэлмэр байгаа. Ер нь бол ингээд эн тэнд анзарч яхад тиймэрхүү байдаг. За тэгээд ерөнхийдөө бол сар шинийн өдрүүдэр бол Монгол төмөн бол морин хураа хөглж дуургадаг боломжтой. Өөрөстэй одоо тоглодгоо бол морин хурчтыг борд залаад а өөрсдөө бас тоглодог хүүхдүүд нь ч юм уу тоглодог бол өөрсдөө үргэж болно. Заавал одоо морин урж гэхгүй. Аа тэгэхээр Монгол хүмүүхэн ер нь бол эртдэр үед бол айл болгонд л хүмүүс өөрсдөө л хуура дуургаад ингээ хөвөлчдөг байсан бол сүулдээ бас морин хуур маань тасраад тасрах шахаад одоо ингээд тийм байж байгаа одоо буцаа сайхан сэрэгж байна. Одоо бол хийлэгчийн зарлаг гарснаас хойш ер нь их айл болгон хуура залдаг болсон маань. Тэгээд дээрээс нь одоо залах залахтаа бас хүмүүс өөрсдөө бас боломжндоо тааруулаад сайхан цаашаа үе дамжих тийм ээ одоо сайхан ид болгож бас залдаг болсон байна. Одоо жишээлбэл энэ 10 жилийн хорыг бол бас хийгээд нэг айхтар удаагүй одоо нэг хэдэн сарын өмнө хийгдсэн хур 21 хоног яг завсаргүй барьж хийсэн хур гэж байна. Завсаргүй барьж. Тэгээ дөрөв хүчтэй. Тэгээ энэ сэлбэр юунууд нь болохоор нэг дөрөв хүчтэн. Аа дөрөв хүчтэн нь бол одоо бас том бэлгэдэлтэй шүү дээ. Тэгэхээр энийг бол ингээд яг ингээд амьлуулад гэртээ зална гэдэг бол хууртай айлг бүтэн айл, хуургүй айлг хугас айл гэдэг. Тэгэхээр бас одоо найзынхаа гэр орныг бас бүтэн болгосон даа ярилж явж байгаа. Тэгэнт цаашдаа бас Монголын олон айл бүтэн болосоо морин хураа залаасаа ер нь айлд байх хөстөө 5 тэмээд байна л да. Одоо нэг дүрт хулга байна, морин хуур байна, авдар байна. А одоо эр хүний эдл хэрэгэл нөө имэйл хазаар байна. За тэгээд даллагын уут байна гэдэг ч юм уу. Ингээд эднэрийг ингээд бүрдүүлэх юм бол айл гэр сайхан бүтэн болдог. Ийм бас ёстой. Тэгэхээр ямар сайхан бэ?
Сайхан зүү би тэгж хэлээ. Аа. За ямар ч сайхан юм бэ? Сайхан жаалд орж ирлээ. Сайхан ч одоо морин хууртай юм тийм ээ. За ингээд морин хоорын хөглөд сайхан. Одоо ингээд нэг хөглөцөн байхад ер нь жилийн үн ингээд орчиж байгаа гэсэн үг. Тий, одоо ер нь бол тэгэл үе үе бас дуургаж явах хэрэгтэй. Заавал одоо нэг хөглөд орхино гэсэн байхгүй. Ер нь бол ингээд хөглөхгүй байсан хуур хагсна гэж бодох байхгүй. Одоо нэг эмэгтэй хүн ганцрна гэдэг шиг тийм ээ. Тэгэхээр тэр ингээ хуур хагсраад их юм бол бас тэгэл ерөний энергийн урсгал юу байна гэсэн. Ерөнхийдөө одоо төрийн сүлд хар цагаан туу, гэрийн сүлд малгай ус, гэрийн сүлд гал голомт морин хуур гэж эзэн чингэсэн үед хэлэгдсэн байдаг. Энэ болохоор яаж юм бэхэр тэр галаас гарч байгаа зөв энергийг одоо морин хуурын тэр дуу чимээ энергийн урсгалын зүв болгодог гэсэн утга санаа. Тэгэхээр яг хоо одоо нэгсэндээ хаяа тэр хуура өөрсдөө чадахгүй ч гэсэн хөрөөдөж дуургаж явах хэрэгтэй л гэсэн үг. За маш их баярлаа. А бас нэг юм зүйл асууч. Хамгийн анхны одоо морин хуура хөглийн айнд ямар айлд очиж исэн бэ? За хамгийн анхных тий хамгийн анхных нь бол одоо төрийн зарим бямд орж гэж хүнийд очиж исэн. Бас одоо Монгол улсын урлагийн гавь зүтгэлтэн пүрүүхүүга тэгээд хөгжин бүжгийн багш морин хуур хуурын бүр одоо хамгийн том багш Батбаяр багшийн тэгээд ингээд тэгэл цааш үргэл анх бол энэ аян маань нөгөө челленж хэлбэртэй явж байсан байна. Нэг нэг дууддаг. Тэгээ танад одоо ийм нэвтрүүлэг очно гэд тэгж дууддаг. Нэвтрүүлэг ч гэсэн бас тэгж бол гоё юм шүү. Тийм байх тий. Одоо дараагийн айлын одоо 10 жир ч юм уу. Өө одоо хэлүүлч. Цааш үгүй. Тэгээ явж болно. Аа маш гоё санаа хэллээ. За тэгээд бас 10 жирийн бас нэг гой зүйл нь одоо гэр орно мэдээж Монгол хавар тогтцуулахаас гадна байнгын одоо Монгол дээл уцаараа гойдөг штеп. Энэ бол надад үнэхээр юм одоо сайхан санагд. Яг тэгэхээр залуу хүмүүс бид одоо Монгол үг уламжлаа. Тэ үндэснийхээ хувцыг ингээд үсээл хадгалаад амьдрал ах уу дээрээ бодтоо ингээд сайн хэрэгжүүлнэ гэдэг бол их сайхан штеп. Энэ тухай бас нэг ярихгүй юу? За тэгэл ер нь бид нар чинь нэштер үсээл одоо эцэг өвөг таад нуудынх үед үеэс л Монгол хувц зайлж хэрэгэлж одоо тэр их том дэлхийн талыг бас одоо эмхэлж явах та хамгийн их одоо өмсөж хэрэгэлж идэлж явсан зүйл бол Монгол хувц шүү дээ. Тэр үднээс бас надад ингээл Монгол хувц өмсөл гарахаар нэг юм гой хүч өгөөд байгаа ч юм санагддаг шүү дээ. Тийм шүү дээ. Тэг хамгийн бас их гайхт юм бас айгүй мэрэгэн тимчсэн тим улсууд байсан ба. Монгол дээл гэдэг юм зөхиогоол өмсчдэг. Хамгийн оновчтой ерөөс ирүүлмийн талаасаач тэр дулаан жавар энергийнхаа талаас ч тэр хамгийн боломжтой хамгийн зөв оновчтой хувцас байхгүй. Тэгэл одоо ингээл цаг өнгөрөх хоног хугацаа явах тусам л одоо манай монголчууд бол яг энэ ёс уламжлалаа бас гээж штэ. Тэгээ бас би өөрөө залуу хүнийхээ хувьд бас нэг ч гэсэн найзтай бас үлгэрлэхийг хүсдэг. Тэр үднээсээ бас ингээд цаах монгол хувцаараа гоёод 4-5 жил болж байгаа. Одоо манай гэрийнх манай хоёр хүүхд бол жишээ Монгол хувцас өмсөх дуртай багасаа ингээд орчин ингэж хүмүүжүүлж байгаа учраас. Гэх мэтлээ ингээд залуучууд ингээд сайхан төвчлээл явах юм бол манай монголчууд бас энэ сайх юм авч он удаан жил байх. Бид нар угаас ийм үүрэгтэй байхгүй. Үүрэгтэй. Хооч үүтэй ийм сайхан байгаа юм аа байгаагаар нөхлүүлэх алхавтай ёстой. Тэгж бодож байна. Одоо улсын хөдөлгөөн гишүүн Монгол улсын гавьж чинь чавхлан болоод дээл хувцсыг бол үнхээр бас өмсгэж чадсан шүү тийм ээ.
А ерөндөө монголчууд бид ингээ бүс бүслэх тусам дотор идэрхт нэг дээш нь өргөж өгч идэх те эрүүл мэнд одоо нэг жингийн илүүдэл мэл гэх зэрэг бүх зүйлд одоо сэргэлдэг. Тэгээ нөгөө зовх тусам үсээ чангал гэдэг чтэй те болон ороо тэний юм байдаг гэд. Тэгээ ийм сайхан одоо үйлмжтэй бид бүх хадгалж байгаа одоо их сайхан байна. За ингээд энэ зургийг бас хойлоо танилц. За энэ зураг Булган аймгийн өөр Булган аймгийн Утг өндөр сум юм. Одоо өнт барь гэдэгч багийн төв гэдэг. Энэ уран тохоо болгоч одоо нэг гал цалгсан болгоч би хэлэх дуртай. Одоо дэлбэрсэн галтуулын тийм юу. Арангай аймгийн хоргын тоогоорох уу. Тэ. Тэнч маа нутгад одоо бүрхээр тоогоо, жалавч тоогоо, уран тоогоо гэж гур байдаг. Тэгээ энэ уран тогоо уулынхны нүнд тал уулын хөндөд би өөрө төрж өссөн, адуу хариулж өссөн болохоор бас гэрийнхээ амьрт бас нутгийнхаа айрхныг залыг гэж их олон жил бодож явсан. Тэгээ их олон хүнээр зурулсан, олон юм бото зураг бас хайсан. Тэгээ ерөөс олдохгүй гадсан. Тэгээд энэ аягүй сонин зурагчтай. Би хайгаад нэг юм зургийн газар яваад ордог байхгүй. А их олон газараар яваа хамгийн сүүлдний газар орсон чинь. Нэг л аймаг нүдэн туссан зураг байсан байхгүй. Юу үлийг ингээ харсан чинь наагур нь ингээ бэлчээд ингээ явж байгаа зураг манай гэрийн адууг ингээ давцсан байсан. Яг л хүсчихсэн зураг нь. Манай өвөлжөө манай гэрийн адуунууд ингээ орцсон бас сонин тийм тохиолдолоор энэ зургийг олж авсан. Тэгээ сайхан угаалгаад гэрте авчихсан. Сонин тохиолдол тийм ээ. Зураг хайж яваад тэгээд бүр одоо зурга оллоо гэхэд одоо өөрийнх нь адуу тий байж ингэдэг бол бас их сайхан. Яста уучрах хэвээр сонин л юм байна. Тэгээ зурагчнаас нь асуусан чи жил гарынгийн өмнө явж байхдаа авсан зураг хайчлаа. Жил зарагдаг байж лээсэн байх. Хамгийн анхных нь та яаж ингэвэд тэгжсэн наваа хүлээжсэн юм шиг л. Сони юм аа тийм ээ. За ингээд маш их баярлаа. Идэ будаага засц. Одоо бууза бас жигэнж ин буузаа өнөртж чинь тийм ээ. За тэгээ шиний нэгний өдөр мэдээж одоо хөтөө явах бах тийм ээ. Тэг нь од нутх руугаа. Манай аавын манай аав чир энэ ч байгаа. Одоо ингээд сайхан цолгоцсон. Одоо ингээд нутх руугаа хөтлөх гэж. За. Аав яхнаар манай ээж яг өнөр бүгдээрээс хөтөө мал дээр өгдөг болсон тахт өнөр дээр очицгаа. За маш их баярлалаа. Ингээ гинт орж ирээд бас гэгэлзүүлээд сандрагсан уу яасан уучлаарай. Тэгээд бас сайхан байл ямар ч хэлсэн гэртээ одоо бас оруулаад ялцчихгүй найзууд байсан бай. Тийм ээ. Маш их баярлалаа. Тэгээд мэдээж одоо Монгол ирчүүд гэдэг бол хэмэр цогтой ажил үйлс нь үргэлж сайхан бүтэмжтэй байдаг тийм ээ. Ийм байдаг. Тэгэхээр таартаа бас ажил үйлс нь амжилт төсөө, юу санс 9 цагаан өсөл бүхн бас биелж явгэ гэж өрөөё. Маш их баярлалаа. За гэлээлээ. Тэгээд найзтай бас их баярлалаа. Ориол телевизийн хамт олонд бас баярлалаа. Шинийн нэгэнд бас ингээд манай гал голомтнд төржиж хуурын маань өгөлж бас энэ гэрийн бас энэ сайхан одоо юг жавар өргөж өгнө гэдэг бол бол дотор их баяртай байна. Тэгээд манайх их сонгож ирсэнд бас их баярлалаа. Ажилтнаа амжилт төсөө. Сайхан шинэлэрээ. За баярлалаа. Тэгээд одоо 10 жилийн маань гэр бүл за амьдрал авах хүн хуурын хөгмөц сайхан тгшэрч явах юм өрөлийг өргөн дэвшүүлээ. Тэгээ Монгол төмөн бас сар шөндөө сайхан шинэлэрээ гэж хэлвэ. За ингээд сая бас гой санаа хэлсэн шүү дээ. Тэг өмнө бас явдаг байсан гээд. А тэр айлд бас гинтийн байдлаар очих гэсэн үг үү? Тий, тэгээ. Тэгээ яг бодсон. Йоо тохирн л да одоо. Чи ч юм уу ингээд тохироод цаг нарын тохирж байгаа л тэгэл. Гэтэ таяр надтай бол ерөөс тохироогүй шууд ирж шүү дээ. Яагаад тэгэж? За дараагийн одоо морин хураа хөглөх ямар айлд очих вэ? Аравч хилдэ хинийд очих вэ? За тэгээд профессор ахыгаа хуура хөглийн аянд идэхийг хүсэж байна. Танад очин шүү гэж. Танад очин шүү. За. За их баярлаа. За ингээд үзэгч та бүхэндээ Монголын хөглөө хөлөр маань энэ үрээд өндөрлөж байна. Та бүхэн сар шиндээ сайхан шинлэрээ илгээрээ инх амглан төрлөөрөө төвшин амглан та бүхний юу сансан 9 цагаан хүсэл бүхэн чинь сэтгэлчлэн бүтгийн үлзийтэй сайхан өрөөлөөр өглөө хөтөлбөрөөр өндөрлөж байна.